За эрүүл мал эрдэнэ нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар эхэлж байна. За манай энэ удаагийн дугаар бол малын халдварт өвчний онцлогоо шинжилгээ гэсэн сэдвээр явагдана. За манай нэвтрүүлгийн удаагийн зочноор зөвлөх малын эмч Сугаргай өргөдөн оролцож байна. За мөн Ахмад малын эмч Нансалмаа өргөдөн оролцож байна. За мал эмнэлгийн шинжилгээ ухааны доктор судлаач Пүрхүү оролцож байна. За ингээд бид бол өнөөдөр энэ Монголд малын халдварт өвчний онцлогоо шинжилгээ хэрхэн хийгдэж ирсэн бэ? Өнөөдөр ямар төвшөнд очичоод байгаа юм бэ? Цаашд юуг нь анхааруул зүйтэй юм бэ гэсэн ийм сэдвийг таарч ярина. Мэдээж одоо халдварт өвчний асуудал бол их том сэдв. Өнөөдөр бол онцлогоо шинжилгээ гэдэг талдаа болон ярилцъя гэж ингэж та бүхнийг урьж юм аа. За ингээд эхний асуултыг Пүрхүү доктор тавья. Ер нь энэ гоц халдварт өвчний онцлогоо шинжилгээний асуудлаар энэ мал эмнэлэг мал амтны эрүүл мэндийн байгууллагаас тодорхой хэмжээний юм хяналт дүн шинжилгээг хийж байдаг. За энд бол одоо Монгол улс бас хамрагдаж явж ирсэн. Тэр дундаа одоо саяхан бол манай энэ мэргэжлийн байгууллагууд маань энэ шинжилгээ онцлогооныхоо бас нэг тодорхой шатыг давж сертификат аваад ирсэн гэж ингэж сонссоо. Тэгээд энэ талаар та дэлгэрүүлж ярьж өгнө. За юуны өмнө Дэлхийн мал амтны эрүүл мэндийн байгууллага гэж засгийн газар хоорондын ийм олон улсын байгууллага. За Монгол улс 1989 онд гишүүнээр хэлсэн. За энэ өнгөрсөн хугацаанд өдөө хүртэл бол тус байгууллагаас тодорхой өвчний чиглэлээр тухайн улс орны одоо чадварыг үнэлээд тэгээд тэр чадварт үнэлсэн үнэлгээнд нь үндэслэж тодорхой арга хэмжээнүүдийг авдаг. За хамгийн ихний арга хэмжээ бол тухайн орн альва нэг өвчнөөр тэмцэж хэрэгжүүлж байгаа арга хэмжээнд нь үнэлт өгнө. За хоёр дахь хэсэг нь бол тодорхой хяналтын хөтөлбөр буюу тэр өвчнөд хэрхэн тэмцэх дунд болон ойрын хугацааны хөтөлбөрийг хянж үзээд ийм эрх олгодог. Хөтөлбөрийг баталгаажуулдаг юм. За эцсийн 3 дахь шатанд бол худалдааны одоо чөлөөт байдлыг хангахын тулд энэ байгууллагаас хөндлөнгийн одоо статус олгодог ийм үндсэн 3 шат байгаа. За яг өнөөдрийн байдлаар бол Монгол улс бол үхрийн мялзан, үхрийн чээж гэсэн энэ хоёр статусын чиглэлээр бол статус авсан, үлдсэн одоо 4 өвчний чиглэлээр одоо статус авах чиглэлээр бол ажиллаж байгаа. За 2025 онд болсон энэ уулзалтаар Монгол улс бол шүлхий өвчний хяналтанд авах хөтөлбөрийг олон улсын байгууллагаар зөвшөөрөл сертификат авсан гэсэн ийм одоо мэдээлэл гарсан. За энэ бол үнэхээр одоо шүлхийн өвчний тандалд онцлогоо тэмцэж байгаа арга хэмжээг олон улсын хэмжээнд хүлээн зөвшөөрсөн. Дараагийн шат болох тодорхой статус авах одоо хоёр дахь алхмаа хийсэн гэж үзэж болно. Тэр 6 өвчнийг жоохон тодруулаач. Ямар 6 өвчин байна гинэ. Одоо манай хоёрыг нь бол ямар ч хангах чад байна гэсэн үгтэй шалгуурыг. За хоёр өвчнийг хангахаас гадна энийгээ жид болгон бас баталгаажуулдаг. За энэ баталгаажуулалтаа сая бас энэ хурлаар одоо баталгаажуулсан гэсэн ийм одоо мэдээлэлтэй байгаа. За Дэлхийн амтны эрүүл мэндийн байгууллагаас бол үхрийн мялзан, за үхрийн чээж, за бог малын мялзан, гахаан апаргийн мялзан, гахаан адууны тахал, апаргийн адууны тахал нэг нь үхрийн арьс товрот. Тэг үхрийн арьс товрот чиглэлээр гэсэн ийм 6 өвчнөр бол статус олгодог байна. За тэгээд энийг л ингээд дэлгэрүүлж ярина. Тэгэхээр одоо би Сугаргайгаас асууя. Ер нь Монголд одоо энэ мал амтны халдварт өвчний онцлогоо шинжилгээний асуудал ямар хуу үе шаттай явж ирсэн юм бол өнөөдөр нь ямар шатанд байгаа гэж та харж байдаг вэ? За
Ер нь хувьсгалын өмнөх жилүүдэд бол Монгол оронд одоо малын гоц халдвартай өвчнүүд, за мөн архаг халдвартай өвчнүүд бол илбэгэл байсан юм байна лээ. За тэгээд хувьсгалын жилүүдэд ялангуяа 1924 оноос хойш энэ Монгол орны малын гоц халдварт болоод архаг халдварт, за мөн одоо малын эрүүл мэнд болоод хүний эрүүл мэндэд одоо настай аюул учруулж байсан тэр өвчнүүдтэй тэмцэхэд Монгол улсын засгийн газраас, ардын засгийн газраас ер нь их дөрвтэй арга хэмжээ авч хэрэгжүүлсэн байна. За хамгийн түрүүнд бол шүлхий өвчнөд тэмцэх, мялзан өвчнөд тэмцэх, хамуу өвчнөд тэмцэх, боом өвчнөд тэмцэх ийм шатараасан арга хэмжээнүүдийг 1930-40-од оны үед манай улсын засгийн газраас бол ер нь тууштай арга хэмжээ авч хэрэгжүүлсэн байдаг. За үүний үр дүнд бол 1960-ад оны ихэнх үе хүрэхэд бол ер нь энэ хүний эрүүл мэндэд аюул учруулдаг гоц халдварт өвчин. За дээрээс нь малын эрүүл мэндэд бас их аюул учруулж байсан шүлхий, өхрийн мялзан, цэцэг өвчнүүдийн голомт маш их одоо багассан, халдварлалт их багассан ийм байдаг. За ингээд 60-ад оноос хойш бол ер нь 2000-ад оны хүртэлх хугацаанд шинжлэх ухааны мал эмнэлэг нийлээд эрчимтэй үйл ажиллагааг хэрэгжүүлж явуулсан байгаа юм. За энэ дээр бол одоо шүлхий өвчнөөс сэргийлэх арга хэмжээ 1974 оноос урагш бол эрчимтэй авч яваад ингээд 74 он сүүлчийн голомт гараад ингээд тэрнээс хойш гараагүй юм байна лээ. 2000 оны хүртэл. За цэцэг өвчин бол бас мэрсээр гарч байгаад ингээд зогссон байдаг. За гэх мэтлэнгээр. За боом өвчин бол одоо 1930 оноос хойш одоо бас Оросоос ч вакцины авч байсан байдаг. Манайхан өөрсдөө 70-ад оноос хойш их эрчимтэй голомтолсон газрууд вакцины тариад ингээд боомын голомт бол маш их багассан. Гэхдээ л одоо энэ байгалийн голомтод өвчин учраас хаяа бол гардаг. За галзуу өвчин байна. Бас гоц халдварт өвчин. Эднэрийг бол нэр нь манай улс дотооддоо вакцина хийдэг, өргөн хүрээнд хэрэгэлдэг. Ийм болсноос голомт халдварлалт бол их багассан. Ийм байгаа юм. За одоогийн үед бол ер нь энэ гоц халдварт өвчин болоод ер нь халдварт өвчнүүдийн хамгийн гол чадвараа одоо өндөр хэмжээнд байлгах үйл ажиллагаа бол оншилгоо байна. За одоо бол энэ шинжлэх ухаан их өндөр хөгжсөн, онцлогооны арга их улам нарийн болсон. Ийм үед бол онцлогоо их төвөггүй, богино хугацаанд үнэн зөв хийдэг болсон байна. Одоо полимеразын гинжин урвал, элизагийн урвал гэх мэтийн одоо шилдэг сонгомол дэлхийн олон улсын хэмжээнд хэрэгэлдэг ийм урвалууд, ийм шинжилгээний аргууд бол манай улсын мал эмнэлгийн аймагуудын мал эмнэлгийн лаборатори, улсын мал эмнэлгийн ариун зүрийн төл лаборатори бол хангалттай одоо хангагдсан байна. За үүнээс өмнө бол хамгийн анхдагч. За одоо ч гэсэн ер нь өвчин гарлаа, малд одоо өвчний шинж илэрлээ гэх юм бол малчид маш хурдан одоо малын эмчтэй мэдэгддэг. За мэдэгдснээр малын эмч нь одоо гэрээт малын эмч нь нэгжийн эмч нь очоод өслөг шинжилгээгээ хийгээд ингээд урчилсан оншоон тавьдаг. Ийм уламжлал бол одоо хуучинч байсан, одоо ч байна. За одоо бол манай сургууль дадлагжуулалтын ажил нэлээд эрчимтэй үе шаттай төлөвлөгөөтэй хийгдэг болсноор энэ өвчнүүдийг одоо онцлох. За ганц ер нь халдварт өвчнч биш. Ер нь халдваргүй өвчнийг онцлох ийм шинжилгээ нэлээд одоо эрчимтэй хийгдэж одоо манай малын эмч нарын мэдлэг мэргэжлийн төвшин бол сайн болсон байна. Энэ дээр нь тулгуурлаад манай нэгжийн эмч нар бол элдв халдварт өвчнүүдийг цаг алдалгүй богино хугацаанд одоо оншилж чадж байна. Ер нь гэхдээ урд өмнө Монголд гарч байгаагүй одоо шинэ өвчнүүд Монгол сүүлийн үед одоо элбэг гардаг болсон. Энтэй холбогдуулаад манай мэргэжилтнүүдийн мэдлэг мэргэжил бас жаахан дутагдах, хөрөлцөхгүй байх ийм хандлага бол байгаа. Энэ дээр одоо манай мал эмнэлгийн ерөнхий газраас санаачлаг гаргаад шинэ болоод дахин сэргэж байгаа өвчин ер нь Монгол улсад байдаггүй тэр экзотик өвчин гэж нэрлэдэг байдаг. Гадны оронд байгаа мөртлөө Монголд байхгүй өвчнийг онцлох, шинжлэх, тэрний одоо эрт илрүүлэх, тэмцэх сэргийлэх арга хэмжээнд бол бас бодлого төлөвлөгөө боловсруулж бас эрчимтэй үйл ажиллагаа зохион байгуулж байна. За хоёлаа эргээд үргэлжлүүлээд ярина. За би Нанслмаа эмчээс
нэг зүйлийг асууя. Та бол бас энэ малимлгийн ариун цэврийн лабораторид олон жил ажилласан хүн тийм ээ. Тэгээд таныг бол бас энэ зэрлэг амьтны халдварт өвчин чиглэлээр илүү мэрэгсэн хүн байх гэж ойлгосон. Гол нь одоо цаа гэдэг амьтныг бол судалж байсан ганц одоо хүн бол барыг та юм байлаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ зэрлэг амьтны чиглэлээр Монголд энэ халдварт өвчин хэдийнээс онцлогдож ирсэн тандал судалгаа нь яаж явдгийг энэ сэдвээр та нэг ярих уу? За бид телевиз үзэж байгаа бүх малын эмчнэр болоод үзэж байгаа бүх хүмүүстээ энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. За ерөнхийдөө би Улсын малын эмнэлэг ариун цэврийн төв лаборатори гэдэг одоо малын эмнэлгийн томоохон байгууллага хамгийн лаборатори талаас толгой байгууллагт үндэсний лавлага хэмжээний том лабораторид 30 жил ажилласан юм байгаа. За ингээд ерөнхийдөө бол гоц халдварт өвчнүүд бол хуучин одоо сая сугарамч ирлээ хуучин одоо хувьсгалын жилүүдэд бол их гарч ирсэн гэдэг. Тэгээ ерөнхийдөө бол намайг ажиллаж байсан эхний жилүүдэд бол 90 онд бол ерөнхийдөө бол халдварт өвчин бол 50 нам байсан. Тэгээ 2000-ад оноос эхэлж бол ерөнхийдөө бол халдварт өвчний одоо шүлхийн өвчин бол одоо олон жилийн дараа гарч бас их энэний онцлогоонд бол эмчнэрийнхээ багын бүрэлдэхүүнтэй хамт одоо хөдөө гадаа болоод лабораторийн тандалт шинжилгээнд бол их оролцож ирсэн. Тэгээ шүлхийн өвчний тухайд бол ерөнхийдөө бол хил дагуу одоо антинер дамжиж орж ирдэг гэдгийг бол ерөнхийдөө бол зээрийн өвчлж байсан байдал тэгээд тэр тандал шинжилгээгээр бол ерөнхийдөө бол тодорхой байсан. 2004 онд бол бид нэр 2001 онд бол анх эхэлж шүлхийн өвчин гарсан. Тэрнээс хойш жил дараалан гараад 2003-4 оны үед гарсан. 2004-5 оны яг шүлхийн тэр дуудлагаар бол би хөдөө сар ажиллахдаа бол одоо зээрийн өвчнөд бол одоо клиник эмнэлэг зүйн шинж тэмдгээр өвдсөн зээртэй бол анхудаа таарч ирсэн. Дорноговь аймгийн сайн шандад. Тэгээд ерөнхийдөө бол зээрэнд бол шүлхийн тэр одоо бусад мал өвчлөсөн шинж тэмдэг бол илэрхий байсан учраас бас бид нэр тодорхой хэмжээний дээс цуглаж бас зээрэн тандалт хийх хэрэгтэй байна гэд 40 хэдэн цус анхудаа бол орч шинжилгээнд явуулж ирсэн. За энэс эхэлж бол зээрийн одоо тандал шинжилгээ бол ихсэн төвхтэй. Ер нь гэхдээ дээр үед за одоо 90 оноос өмнө халдварт өвчний гаралт их багассан гэдэг түрүүн сугарамч ярьсан. Таасаа ярьж байна тийм ээ. Тэгээд сүүлийн үед урд нь гардггүй байсан өвчнүүд дахин гардаг боллоо гэд мэдээлэлүүд их яваад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ юунаас болоод байх шиг байна? Хоёрдугаарт нь дээр үед одоо энэ сум дундын онцлогооны лабораториуд ажилладаг байсан гэсэн. Тэр лаборатори төр нь одоо ямар ажлууд хийгддэг байсан бол тэрийг та ер нь хэр мэдэж байна? 60 70 одоо намайг баг байхад 60 70 дон тэгээд 80 дон намайг төгсөж очиход одоо 87 онд бол сум дундын онцлог лаборатори гэдэг одоо 3-4 сумын дунд нэг лаборатори бол байдаг байсан. За энэ үед одоо тухайн үед бол одоо севен орнуудын баг ирж одоо тэр нэг халдварт өвчин одоо нэг устгах одоо жишээл барлозын тандалтыг бол юм уу цээж өвчний тандалтыг бол өргөн хэмжээгээр хийж одоо уг өвчнөр устгах тэмцэх арга хэмжээг бол өргөн хүрээтэй 70-аас явуулж ирснээр бол бас өвчлөлт тодорхой хэмжээнд бол буурсан. Тэгээ сүүлийн үед бол ерөнхийдөө халдварт өвчин бол бас нарны идэвхжэлтэй холбоотой байдаг чинь бас нэг тодорхой хэмжээний 10-20 жилийн давтамжтай байх шиг байдаг. Ерөнхийдөө бол хуучин ч гэсэн одоо манай одоо зэрлэг гэж хэлэх цаа богонд бол одоо 60-аад оны үед бол одоо малчд бол ярьдаг л дээ. Тэр үед бол одоо цааны туруу мултарч унж ийсэн. Тийм өвчин гарч ийсэн гэдэг. Тэгээ магадгүй тэр үед бол лабораторийн шинжилгээ гэж бас тодорхой хэмжээнд бас сайн байгаагүй учраас бас тэр их хол нутгалдаг учраас бас гарсан байхыг үгүйсэхгүй. Тэгтээ бол ерөнхийдөө цаанд бол номер 1 туурайн өвчин бол некробактериоз байдаг. Одоо балцруу
гэдэг өвчин бол байдаг. Тэгээ энэ метр бол ер нь тэгээ шувууны өвчин ч гэсэндээ шувуугаар дамжиж ирэх өвчин одоо халуун тийм усны шувуугаар дамжиж ирэх одоо шувууны томоо бол 2005 онд бол онцлогдчихсэн. Ер нь тэгээд өвчин үүсгэж маань бас одоо тодорхой нэг амьтан бол тээгч болоод явж байгаа шүү. Одоо жишээлбэл зээр одоо шүлхий өвчний одоо анх эхэлж өвдсөн бол одоо тэрийг тээгээ тараагаад яваад байх жишээний тий. За шувуу болохоор яах вэ гэхээр нүүдлийн одоо өөр халуун дулаан орноос бас өвчлөө тэндээсээ өвчлөөд бас өвчний үүсгчийг тээгээд одоо Монгол оронд бас халдвар авчирч тараах жишээний. За өшөө одоо паразитын халдварууд байна, одоо хачгаар үүсгдэг халдварууд байна. Одоо энэний маань одоо өвчин үүсгэж чинь тэр цусан шимэгчлдэг игэл биетнүүд нь болохоор хулган зурам, огтон одоо харчганд бол тээгч болоод яваад идэг. Тийм учраас бас их энэ талд тэмцэх арга хэмжээ бас тэгэхээр сайн байхгүй бол бас энэ таны ярианаас л би ингэж ойлгож штэ. Халдвар төвчнийг бол одоо зөвхөн одоо гарахгүй байх ёстой юм шиг ингээд хүмүүс боддог штэ. Гэтэл эн чинь энэ дэлхий чинь хөдөлгөөн их болчих. Мал амтны шилжилт хөдөлгөөн их болчих. Дээр нь ингээд малын тооцоог хүссэн. Малын тооцоогоос чинь дээр нь худалдаа 8 арилжаа хүн амтны хөдөлгөөн чих болж. Дээр нь одоо энэ усны шувууд амтны одоо нүүдэл тийм ээ. Энэгээр ч л ороод ирэх боломжтой. Тийм учраас одоо бид бол заавал одоо яагаад өвчин гараад байгаа юм бэ гэж биш. Хяналтын тогтолцоо гарах магадлал маш өндөр байна гэдгийг л тийм ээ. Хаана анхаарах хэрэгтэй байна гэж би ойлгоод таны ярианаас ойлгоод байна шүү дээ. Зэрлэг амьтдыг энэ байгалийн юм чинь бидэнд хамаагүй гэж аяж болохгүй юм байна тийм ээ. Ер нь дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллагаас зөвлөсөн зөвлөмж ер нь тэр шаардлага нь болохоор халдвар төвчнөр 50 байгаа ч гэсэн энэ одоо халдваргүй байна 50 байна гэдгээ баталж явах хэрэгтэй гэсэн одоо ийм юу шаардлага бол зөвлөмж бол байдаг. Тэгээ энэ арга хэмжээг хэрэгжүүлээд явж системтэйгээр хэрэгжүүлж ирсэн бол одоо манайх одоо энэ өвчнөр 50 гэдгээ олон улсад бол баталгаажуулдаг. Одоо улсын мал амьд ариун цэврийн төвлөрийн аварт орн болохоор дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллагын зөвлөсөн одоо тэр шинжилгээний арга зүйгээр бол шинжилгээ, онцлог шинжилгээ болоод хандах шинжилгээг бол өргөн болоод одоо масс болоод одоо тодорхой хязгаартай хэмжээнд бол тандал шинжилгээг бол жил болгон явуулж ирдэг. Хийгээл явж байгаа. Хийгээл явж байгаа. За сугургаагаас голлож одоо сүүлийн үед халдвар төвчнүүд дээр ямар өвчнийг онцлж анхаарах шаардлага үүсээд байгаа вэ гэдэг дээр яриач. Сүүлийн үед бол ер нь одоо Монголд устдад гархан байгаад олон жил болсон өвчин одоо шинээр гарах болсон. За энэнийг бол одоо дахин сэргэж байгаа өвчин гэж нэрлэдэг. Энд шүлхий, хоньямааны цэцэг хоёр орж байгаа юм. За өөр гадаад оронд байгаад манайд одоо байхгүй байсан өвчин шинээр одоо манайд одоо өвчин орж ирж одоо ингээд Монгол дахь малын гоц халдварт өвчин, халдварт өвчний одоо нэр тоог бас нэмэгдүүлэх юм бас хандлага нийлээд гардаг болсон. За энэ дээр бол богмолын мялзан гэдэг өвчин урд нь байгаагүй байсан, шинээр гарсан. За өхрийн арьс товруудах өвчин байна. За шувууны томооч гэсэн одоо бас зэрлэг шувуунд гарсан, жижигэр шувуунд гараагүй. За гахайн Африкийн мялзан бол бас манайд байхгүй л байдаг байсан өвчин гарсан. За энэ гадаад гараад байдаг өвчнүүд яагаад Монголд одоо тэр газрын холоос энд орж ирж байна вэ гэдэг асуудал тавигдж байгаа. За энэ дээр бол одоо нэгдүгээрт нь энэ байгаль цугуурын дулаарлын асуудал байна. Дулаарлуулахтайгонд нь зэрэг тэр халуун оронд байдаг ялаа шумуулууд нь нөгөө дулаан орчныгоо дагаад одоо бүслүүрийн дамжаад тэлдэг. Тэрнээс сайн дамжиж байна нэгдүгээр. Хоёрдугаарт хүм мал амьтны хөдөлгөөн худалдаа наймаа хөдөлгөөн одоо маш ихээр хийсэн. Энэ байдал нь одоо бас их эрсдэл учруулж байна.
За яг тухайн үедээ тухайн орондоо молоо шинжилгээ хийгээд эрүүл байна гэд одоо баталгаажуулаад гаргасан ч хэлээ гэсэн одоогийн одоо шинжлэх ухааны энэ баримталж байгаа хэрэгжилж байгаа арга ажиллагаанд баригдахгүй ийм байсан халдвар нөгөө мал амтныгаа тээвэрлээд очисон газар дээр шинэ халдварыг үүсгэх ийм хандлага одоо бас мэрсээр гардаг болсон байна. За нөгөө талаар бол зэрлэг амьтдаар одоо дамжаад өвчний тархалт нэг улсаас нөгөө улсад нэг бүсээс нөгөө бүсэд одоо гардаг ийм хандлага бол одоо бас их хэсэнтэй холбоотойгоор аль Африкт байдаг өвчин аль одоо энэ Баруурд Азид байдаг өвчин одоо Монгол улсад зүйл бүртгэдэг ийм хандлага нэмэгддэг болсон байна. За Пүрхүү доктороос нэг юм асууя. Энэ малын халдварт өвчнөөс онцлогоо шинжилгээг сайн хийх. За энэ халдварт өвчний гаралтыг одоо азаарлах зогсоох. Энэ бол цаад утгаараа явж одоо Монгол улсын энэ малын гаралтай түүхий бүтээгдэхүүн олон улсын зах зээлд борлуулагдах боломж нөхцөлийг нээж өгөх гэдэг давхар ийм хариуцлагатай ажил гэж ойлгож байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр манайд одоо ер нь энэ мал аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн дэлхийн зах зээлд гарах энэ боломж нь хэр нээлттэй байгаа юм бэ? За ер нь энэ малын өвчнөд тэмцэх хяналтанд авах за бүр эцэст нь устгах гэсэн арга хэмжээ бол нэлээд урт хугацааны ийм ажил байдаг. За яг ойрын жишээ болоод хөрш орнууд Монголын тухай ярив. Тэгэхээр одоо засгийн газраас за мэрэгжлийн байгууллагууд бол урт хугацааны арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа тодорхой амжилт гаргадаг. Тодорхой хугацааны дараа бас шинэ өвчин гарсан улмаас худалдаанд хязгаарлалт тавигддаг эсвэл бүр мөсөө автдаг энэ байдал бол одоо хүртэл үргэлжилж байгаа. За би зөвхөн жишээ болгоод Оросын тухай ярив. Оросын албаны улс одоо шүлхээ өвчнөр яг одоогийн байдлаар бол тэр бүс нутгаа бол 5 бүс хуваацсан байна. За нийт нутгийн 80% хамарсан шүлхийн вакцин дээр эрүүл үс гэдэг статус байна. За үлдсэн 5 бүс нь болохоор шүлхийн вакцин дээрдэг эрүүл үс гэж. За Орос бол энэ статусыг авснараа за 2010 оноос хойш байгаа. Яг одоогийн байдлаар бол хэдийгээр эдийн засгийн хоригтой байгаа боловч хөдөө аж ахуйн гаралтай хөдөө аж ахуйд буудааны дараа ордог одоо малын одоо үхрийн мах, хоньны мах, шууны махны хувьд бол экспортын орлогын 25% бол дангаараа бүрдүүлдэг юм даа. За энд хүрэхийн тулд энэ улс бол 1990-ад оноос хойш тууштай арга хэмжээ авсан. За энэ хугацаанд бол 3 удаа энэ статусаа алдаж 3 удаа сэргийсэн байна. За тэгэхээр статус авах бол нэг хэрэг. Тэрийг хадгалаад дээрэс нь өвчнийхээ одоо ил тод байдлаа хангаад хэдийгээр өвчин гарсан ч гэсэн тэрийг одоо нуудаг барьдаг юм жишээнүүд бэлд. Тэгээ ингээд энийгээ сэргээснийхээ үр дүнд бол одоо түншлэгч талдаа найдвартай түнш болно. Олон улсын байгууллагатай болоод одоо үнэн зөв мэдээлэл өгж тууштай одоо тэр олон улсын статусанд арга хэмжээ авсныхаа тулд тодорхой хугацааны дараа сэргээдэг ийм үйл ажиллагаа явуулж байна. За манайтай хэлэлцгүй болооч одоо Казахстаны жишээ байгаа. Казахстан бол маш богино хугацаанд их өндөр амжилт олсон. Тэгэхдээ зарим талаараа дотоодын хэвлэлд мэдж байгаа олон улсын талаас авч үзэх юм бол зарим талаар гарсан өвчнөө нуусан гэсэн ийм байдлаасаа болоод одоо нэг удаа авсан статусаа алдаад тодорхой бүс нутаг дээр одоо болтол гэдэг нь 3 жил энийг нотлох гэж энийг одоо олон нийтэд таниулах гэж ингээд итгэлтэй одоо алдсан учраас энийг ийм байдал үргэлжилж байгаа. За хамгийн том жишээ бол Хятад байгаа. Хятад бол хамгийн том импортлогч орн, хамгийн том зах зээл. Тэгтээ Хятадд нэг юм бэ. Өөрөөр хэлбэл ил тод байдал, хэвлэл мэдээлэл, олон нийт за дээрээс нь энэ нөгөө алтан бус мэдээлэлээр бол өвчин гардаг гэсэн ийм юм та. Одоо статустай. Одоо өвчнөө нуудагч гэдэг юм уу. За энэ жишээ энэс болоод бол Хятадд бол одоо би түрүүний ярьдаг 7 дээр өвчнөөс 2 3 статус авсан. За бидний яриад байгаа энэ шүлхийтэй холбоотой бол статус одоо хүртэл авч чадаагүй. Чадаагүйс гадна одоо хяналтын хөтөр батлуулаад янз бүрийн арга хэмжээ авч байгаа удаа энэ өвчин нь бол одоо хүртэл үргэлжилж байгаа. За энэний тусгал бол одоо
Монголын зүүн өмнөд хил, зүүн талын хил байдаг. За бид бол яг энэ сүүлийн үед нэмэгдэж байгаа бол баруун тал булганы боолд байгаа. За энэгээр бол ямар байдлаар ер нь өвчнүүд бол орж ирээд байна. За Монголын хувьд бол яг энэ хоёр хөршийнхээ хувьд ингээд дүүнэхэд бол хоёр талаас бол одоохондоо статус авсан учраас бас аюул хайрцангуй бага, эрсдэл бага. Тэнд бол хяналтанд авсан байна. Хятадын хувьд бол эрсдэл их өндөр байгааг анхаарай. Статус авахаас гадна бас худалдааны жижигэн одоо хоригуд юу гэдэг хязгаарлалтууд гэсэн юм арга хэмжээ авдаг. Тухайлбал өвчин гарангууд нь одоо тухайн бүс нутгийг тэр одоо хоригт оруулаад тэндээс одоо шүлхийтэй байж магадгүй гэсэн бүтээгдэхүүнийг одоо хязгаарладаг. Бусад бүс нутагт нь бол чөлөөтэй байж болно. Энэ бол олон улсын худалдааны дүрмээр. Тэгэхээр энэ бас тийм ийм механизмуудыг ашиглах замаар тий манайх бол худалдаа үргэлжлүүлж болно. За хоёр дахь юм нь бол одоо хэрэгжүүлж байгаа юм болохоор тодорхой боловсруулалт гэдэг аргууд байгаа. Дулааны аргаар боловсруулалтыг эсвэл шүлхийд мэдрэмтгий бус мах байж болно. Одоо адууны махыг авч болно. Эсвэл шүлхий гардаггүй бүс нутагт байгаа. Одоо Монголын бүс нутагт байгаа хойны амааны мах, садад уруудын мах чөлөөтэй байх юм эрэхтэй. За тэгээ энийг манайх бол нотлох ёстой. Тэгэх юм бол бас одоо бүх одоо шүлхийгээс бол бүх нутгаараа биш. Тэгээ тодорхой хэмжээний хоригт орохоор хязгаарлалт орохоос гадна том хоригийг авахгүй байх юм бүр. Саяны авчирсан одоо энэ сертификат чи энд бол бас нэмэр болох уу? Тэгээ одоогийн энэ сертификат юу бол хяналтын хөтөлбөр бол нутгаа болоод тодорхой хэмжээнд хуваагаад бүсчлээд тэр бүсээ бол худалдааныхаа түнштэй итгэл найдвар төрүүлэн дээрээс нь олон улсын статус авах. Энэ чиглэлээр одоо ойрын хугацаанд хийх гэдэг нь 4 жилийн хугацаанд хийх ажлаа томьёолцсон. За энэ нь бол одоо тэр 4 журмынхаа дагуу одоо болсон гэж үзэж байгаа. За би таяраас нэг юм асууя. Таяр хоёулаа лабораторид олон жил ажилласан уусууд. Монголд энэ халдварт өвчин за урд нь ерөөсө гарч байгаа шинэ өвчин гарлаач гэж бодъё. Устдсан байсан өвчин сэргийлээч гэж бодъё. Ямар нэгэн өвчин гарлаа гэхэд манай энэ онцлогоо шинжилгээ хийх лабораторийн орчин ер нь хангалттай юу байж чадах уу? За хуучин манайд одоо гарч ирсэн өвчнөө биш цоо шинээр орж ирж байгаа өвчнийг гэсэн онцлох боломж нөхцөл байгаа юу? Энэ дээр та яг нэг товч яриад гэж. За наслуу юм чиглээд нөхөө. За ерөнхийдөө одоо үндэсний хэмжээний том лавлгаа лаборатори байна. Одоо малын эмнэлгийн хүрээлэн, малын эмнэлгийн сургууль гээд одоо том бас манай байгууллагууд байна. Тэгээд үндэсний улсын түвшинд. За аймгийн түвшинд болохоор бас аймгийн түвшний бүх аймгийн лабораториуд байна. Одоо сумын түвшинд болохоор одоо нэгжийн одоо мал эмнэлгийн тасаг тэгээд малын эмнэлгийн нэгжүүд мөн бас тодорхой хэмжээнд одоо зарим нэгжүүд бол хөлөө болоод бас лаборатори чиглэл рүүгээ жаахан жаалжууд юм хийдэг болж байгаа. Тэгээ ерөнхийдөө бол одоо дэлхийн мал амтны эрүүл мэндийн байгууллагын зөвлөсөн одоо шаардлагын дагуу бол ер нь тэр хэмжээнд одоо лабораторио үнэлүүлдэг. Ерөнхий тухайн өвчнүүдээр жишээлбэл одоо бруцеллез өвчин гэхтэр үнэлгээнд бол за нэгдэх нь 2-3 удаа одоо олон улсын тэр дэлхийн мал амтны эрүүл мэндийн байгууллагаас ирж үнэлж байсан. Тэгээ тодорхой хэмжээнд үнэлээд бас олон улсаас юу зөвлөмж өгдөг. Тэгээд тоног төхөөрөмжийн хувьд ч гэсэн бас тодорхой хэмжээнд бол дэвшил гарсан. Миний ажиллаж байсан хугацаанд анх эхлээд манай мал эмнэлгийн байгууллагт ороод төгсөөд хөдөө явхад бол бид нэр ямар зүгээр цус авдаг байсан билээ тийм ээ. Одоо бараг шидэл одоо нэг том зүгээр цус авдаг байсан. Тэгээ тэрийг нэг уусналтай усан дүрсэн болоод ингээл авдаг байсан. За тэгтэл өнөөдөр бол ямар хэмжээнд хүрсэн бэ гэхээр хүнтэй адилхан л одоо вакуум шил хэрэглээл нэг удаагийн ийм хэмжээнд бол хөгжиж байгаа. Ер нь лабораторийн шинжилгээч гэсэн одоо намайг анхлаад ажилд ороход бол одоо манайх дэлхийн мал амтны эрүүл мэндийн байгууллагаас зөвлөсөн одоо орчин үеийн аргууд саяас урам чирлээ одоо полимеразын гинжин орвол, элиза орвол гэд шин аргуудыг бол
нутаг үндэсний хэмжээнд бол нутагшуулсан. Тэгээ ер нь уламжилт одоо бидний хэрэгжилж ирсэн аргууд ч гэсэн бас тодорхой хэмжээнд бол хөгжиж ирсэн гэж боддог. Жишээлбэл одоо бид нар постат зөвчнийг бол одоо илэрхийлэх шинжилгээг бол Орос Бенгалын урвалаар хийдэг. Одоо манай био үйлдвэрийн онцлогуудаар ерөнхийдөө бол энэ өвчний шинжилгээг бол хийдэг. За баталгаажуулах шинжилгээг нь бол хавсрах холхууруулаар хийж ирсэн. За энэ шинжилгээ бол яг өвөрмөс чанар өндөртэй. Тэгээ энэ шинжилгээний одоо хэрэгжилж байсан одоо 90-ад оны үед хэрэгжилж байсан юм бол энэдэр бол үндсээр бол өөрчлөгдсөн байна. Тийм учраас бол би бол тодорхой хэмжээнд бол хөгжиж ирсэн гэж боддог. Хөгжиж байгаа. Тийм, хөгжиж байгаа гэж. За. Сугарын чи юу нэмэх вэ? Тэг. Ямар ч өвчнийг бол ер нь онцлох чадвар бол байгаа юу? Өвчний одоо онцлох дараал нь юу вэ нөө ихтийн зэрэг хамгийн эхлээл за манай мал одоо өвдөд эхэллээ шүү гэд малчин грет малын эмчтэй мэддэг одоо дуулгана. За тэгээд тэр одоо мэдгдсэний дараагаар нь одоо малын эмч бэлтгэлээ хангаад малчинээд очино. За энэ бол одоо нэгдүгээр шатны ажил. За очиод нөгөө мал дээр нь эмнэлэг зүйн юуны эвтимологийн байдал нь одоо ямар байна вэ гэж асуумж судалгаа авна. За энэ бол оншийн бас нэг их чухал юу юм байна юм. Хэсэг юм байна юм. За тэрнийг одоо манай эмч нар хийж ил байгаа хийдэг. Эвтимологийн байдал. За шинж тэмдэг нь одоо ямар байна вэ гэдэг үзлэг шинжилгээ хийн. За өгсөн мал эмтэн байх юм бол лингвик анатомийн задалгааг хийж үзээд ийм өөрчлөлттэй байна гэд ингээд. За дараад нь бол одоо энэ сүүлийн үед ер нь дэлхийн эмтний эрүүл мэндийн байгуулагч тэр ер нь гадаад орнуудын онцлогооны лабораториуд нэлээд өндөр хэмжээнд ач холбогдол өгч байгаа юм бол түргэн сорилын одоо арга. За энийг бол одоо хувийн малын эмч нар, нэгжийн эмч нар одоо нэвтрүүлэх хэрэгтэй, энэний өргөн хэрэглэх хэрэгтэй, чанар шанцаагийг шалгаж дүгнэх хэрэгтэй гэд ингээд зөвлөд байгаа. За энэ 5 үйл ажиллагааг хэрэгжүүлээд малын эмч тухайн одоо аж ахуй дээр энэ өвчлсөн мал эмтэн ийм өвчнөр өвчилж байна гэж урьдчилсан оншоо тогтооно. За энэ нэгдүгээр одоо шатны алхмын ажил. За тэгээд халдвартай өвчин байна гэж үзэх юм бол дээж материал аваад одоохондоо бол аймгийн мал эмнэлгийн лабораторид явуулж байна. За тэр эмч юу гэж одоо урьдчилсан онош тавьсан байна уу? Тэр шинжилгээг аймгийн мал эмнэлгийн лаборатори шинжилгээ хийгээд боломжтой байх юм бол хариуг нөгөн боломж чадвар чанцаа нүрэхгүй байх юм бол улсын мал эмнэлгийн эрүүл мэндийн төлөө лабораторид нөгөө дээжийг явуулна. За энд бол одоо маш богино хугацаанд одоо амжуулах хэрэгтэй. Манайд оншилж болох өвчин байна гэж үзэх юм бол аймгийн мал эмнэлгийн лабораторид дорн шинжилнэ. Бяднуусын чадвар чанцаа өрөхгүй байна гэх юм бол дорн л төв лаборатори руугаа явуулж байна. За ингээд халдварт өвчний шинжилгээ бол лабораторийн дүгнэлтээр одоо эцсийн баталгаа болж тэр тэмцэх сэргийлэх арга хэмжээ хэрэгжиж эхэлнэ. Ийм л үе шатаар л явдаг. Одоо бол энэ сүүлчийн одоо эцсийн баталгаа болгож мал эмнэлгийн лабораторийн эцсийн дүгнэлт гаргадаг шинжилгээ бол нэлээд сайжирсан. За одоо бол дэлхийд ер нь олон улсын хэмжээнд 1.5 жилд нэг шинэ өвчин одоо илэрч байна, онцлогдож байна гэж одоо ингэж мэдээлж байгаа. Тэгтийн зэрэг одоо манай Монгол улсад магадгүй энэ өөр газар гараад бидэг өвчин манайд байхгүй ч гэсэн нэг өдөр гараад ирэхийг үгүйсэхгүй. За тэнд л одоо манай онцлогооны лабораториуд одоо бэлтгэлтэй байх хэрэгтэй. Энэ үн дээр бол манай удирдлагын байгууллагууд одоо анхаарал санаачлагтай ажиллаж тусдам болж байх хэрэгтэй. Би нэг юм л асуух гэдэг. За аймаг орон нутгийн төвшнийх нь одоо бай гэхэд улсын мал эмнэлгийн ариун цэврийн төлөө лабораторийн маань тоног төхөөрөмж болсон хүчний чадвах ер нь дэлхийн техникийн одоо нэг олон улсын түвшинд дөхөж очсон уу? Боломж нь байгаа юу ер нь? Боломж байна. Одоо манай улсын мал эмнэлгийн ариун цэврийн төлөө лаборатори чинь одоо юу вэ? 5 удаа идэвхжлэгдсэн байна. За тэр идэвхжил бол яг дотооддоо ингээд хийгддэг. Тэр идэвхжил нь юугаар явагдах вэ гэдэгт зэрэг нөгөө олон улсын стандарт лабораторийн идэвхжилийн стандарт 17025 гэж том стандарт байна. За тэрүүгээр одоо шалгаад ингээд идэвхжил өгдөг.
За тэнд гол шалгуурууд нь юу гэхтэйг эн чин зэрэг за онцлогоонд хэрэгэлдэг багаж тоног төхөөрөмжүүд нь байна уу? Орчин үеийн шаардлага хангаж байна уу? Ажлын бэлэн байдал байна уу гэдгийг үнэлдэг үндэг. За тэрэн дээр бол нь ерөөсөө одоо ер нь их сайн боломжийн гэж болсон ерөөсөө. За тэгээд энэ багаж тоног төхөөрөмжүүд, эм уруулжууд эн чинь бас хугацаатай. За тэр хугацаанд дууссан байд юм уу? Ер нь эвдрэл согог гарсан байдгийн бол жил болгон ингэж сольж шинчилж авч одоо сайжруулж байх хэрэгтэй. За энийгээ бол нь одоо аймгийнхаж тэр улсынхаж тэр бол хийж чадж байгаа. За төлөөртөөрийн хэмжээнд бол нь одоо мэрэгжилтэй болсон хүчүүд нь болсон хүчингүүд нь гадаадад явж мэрэгжил дэвшлүүлж байна. За дотооддоо бол нь одоо гаднаас хүмүүсүүд ирж сургалт хийж байна. Ялангуяа төслийн байгууллагуудын дэмжлэгтэйгээр одоо сургалт хийж тэр онцлогооны чадвар чанцаагийн сайжруулж бас тусдим болж байгаа. Энэ дээр бол боломжийн л гэж одоо дүгнж байгаа. Заавал тэгээ халдвар төвчин гэхлээр одоо ингээл бүрчлөөж ас ахуулаад сүрэгээс ахуулаад ингээл малантнаас хүн талддаг өвчнүүд гэл ингээд сэдвүүд наривчлал дараа ярих байх. Өнөөдөр одоо бүгдийг бол нэг дор ганцхан нэвтрүүлгээр ярих боломжгүй байгаа учраас хязгаарлалыг би зүгээр хөрхөө доктороос нэг юм асууя. Та бол өөрөө энэ галзуу өвчнөр судалгаа хийсэн хүн тийм ээ. Тэгээ зүгээр ганцхан өвчин дээр жишээ авахд энэ галзуу өвчний гаралтыг хязгаарлаж чадж байгаа юу? Хэр зэрэг дэвшил гарч байгаа вэ? За энэ галзуу өвчин бол яг бусад орнуудаа хөрш орнуудаа бид нар харьцуулж харалт. Ихэд бол гаралт бол тийм өндөр биш. 100-ийн дотор л байгаа шүү дээ. Онцлогоо бол сайн. Ер нь бол олон улсын түвшинд бол онцолдог. За тэмдэг сэрийд гарах хэмжээнд дээр бол за вакцин хэрэгжилж байгаа. За вакцины үед бол нэлээд одоо дунд үеийн гэж хэлээ да. Вакцин байгаа өөрөө л энэ технологиг бол сайжруулах шаардлагатай. Хөрөлцгөөч хэмжээгээр үйлдвэрлэж одоо хэрэгдэгчд хүрэх ёстой. За галзуугийн их үүсвэрийн хувьд бол үндсэнд бол зэрлэг амьтдаас гэрийн дижээр юмд халддаг юм гол их үүсвэр. За магадгүй гэрийн дижээ бол нохооноос хүнд алдах ч гэдэг юм уу. Эсвэл чононд ноцуулах, уруулах гэсэн ийм чиглэлээр байгаа. За яг зэрлэг амьтдын галзуу хянж чадж байгааг бол энэ бол олон улсын хэмжээнд юунаас бол хоцорсон байгаа. Хоцорсон гэдэг нь бол бид үндсэндээ бол хянах үндсэндээ боломж их багтаа. Зүгээр энэ олон улсын хэмжээнд хэрэгжүүлдэг яг зэрлэг амьтдын чиглэлээр өгөөж вакцин гэдэг юм уу иймэрхүү юмыг үйлдвэрлэх боломжтой. Зүгээр хэрэглэн дээр тараах дээр хэр эдийн засгийн үр ашигтай байгаа гэдэг дээр бас бодолцох зүйл бол байдгаа гэж боддог. За бидний мал эмнэлгийн хамгийн одоо гол зорилго бол малаас хүнд алддаг. За ялангуяа одоо хүний нийгмийн эрүүл мэндийн хамгаалах чиглэлээр хамгийн гол үр гүйцэтгэдэг. Учираас энэ юуны нэг жишээ бол галзуу байгаа. Галзуугийн хувьд бол нохоонд оруулсан, чононд ноцуулсан энэ одоо шүлсдэг гэдэг юм. Энэ байдал бол жилээс жид бол эрүүл мэндийн салбар дээр бүртгэдэг. За өвчлөөд нас барж байгаа хүний хувьд бол 2-5 гэсэн нэг юм тоо байгаа. Энэ бол жилээс жид буурч байгаа. Яг галзуугийн хувьд бол юу одоо 100-ийн дотор 100 орчим гаралт гардаг, онцлогддог. Энэ үед бол буурахгүй хിവэр байгаа. Сугурлжээс маш товчхон л хариулаарай. Энэ бүрчлөөзийн өвчл багасж байгаа юу? За ямар дүн шинжилгээ байдаг вэ? За энэ одоо 66, 67, 68 онд одоо олон улсын эдийн засгийн харилцан тус зүйлийн орнуудын тусламжтайгаар хийсэн архаг халдвартай өвчнүүдийн үр дүнд манай Монгол улсын мал сүрэгт одоо халдварлаж тархаж байсан бүрчлөөс өвчин маш их багассан. За тэгээ ингээм ер нь үндсэндээ 1969 70 оноос хойш бол 90 оны хүртэл одоо бүрчлөөсийн өвчин одоо шинжилгээ хийгээд нэлээд өргөн хүрээнд шинжилгээ хийгээд ингээд өвчтөнүүдийг нь хэрэгцээлээд бусдуудыг ингээд үржилт ашиглаад явж байсан. За одоо 90 оноос хойш бол энэ юуг нь охин төлөгийг нь вакцинддаг. Энэ за түрүүнд ч бас вакцинжилээс одоо охин төлөгийг нь масаар вакциндаад за тэгээд хэлтүүлэгч малыг нь
шинжилгээгээр эрүүлжүүлэх ийм одоо бодлого тактик явагдаж байна. За гэсэн чи 90 оноос хойш одоо бол халдвар тархалт за нэг үе ингэж буураад нэг үе жахаа өсөөл ингээд нэг тийм тогтвортой өгөө болж чадахгүй байна. За энэ дээр бол ерөөсөн нэг тактикийн ч гэдэг юм уу бодлогын ч гэдэг юм уу зохион байгуулалтын бас жахаа асуудал байгаа юм шиг байгаа юм. Юу ихтэйг эн чин зэрэг за одоо хамгийн гол таваарлаг нь бол үхэр. Үхрийн бөрчлөөстэй тэмцэхэд болно. За тугаланд нь нэг вакцин чинь. Охин тугалыг нэг вакцин чинь. Хэглэлтүүлэгт орохынх нь өмнө гунжуунийг нэг вакцин дах ёстой юм байна. Энийг юусоо хийдэг хоёр дахь вакцины. Энэ тэгтийн чин зэрэг тугаланд нь тарьсан вакцины дархлаа 9-10. За өсрөл 13 сар болоод алга болчдөг. Эсийн дархлаа тэн дээр идэвхтэй хөгжиж чаддаг. Тэгтийн зэрэг тэрнээс хойших хэлтүүлэгт орох үе хооронд хугацаанд халдвар авчдаг. Ингээд одоо манай үхрийн өрсөлөөс За ер нь энэ мэтэр ингээд энэ өвчнөр сэдвүүдийг нэмж дэлгэрүүлж ярина. Та нар бол дараагийн нэвтрүүлэгт бэлэн байгаарай гэж хүсье. Наслмаа юмчаас би ганцхан зүйл нэмжсэй. Цаа буг гэж одоо Монголын нөхцөлд бас бараг ганц хоёрхан суманд байдаг маш ховор амьтан тийм ээ. Тэгээд зэрлэг гэхээсээ илүү одоо бас тэжээр амьтан аялал жуулчлал их хөгжиж байна. Тэгээд тэнд өвчлөл яг ямар байна? Та газар дээр судалгаа хийсэн хүний хувьд. За ямар өвчин гараад байдгийг ерөнхийдөө цааны өвчин талаар яриад нэлээд их юм болох ах. За яг ерөнхийдөө бол яг товчхон хэлэхэд бол сүү сайдын ашигладаг юмд гардаг юм халдвар талын өвчний талаар л ярьж байна. Цаа бог маань бол 2-3 сумын нутаг дамжиж нутгалдаг. Тэгээ сүүлийн үед бол бас нутаг бол их хомигдож байгаа. Тусгай хамгаалалтай газар, нутаг дархан цаастай газар нутаг гэдээ бас их нутаг бол их цаана толгой хэдийгээр өсөж байгаа ч гэсэн нутаглах нутаг бэлчээрийн асуудал бол маш асуудалтай болж байгаа. Яагаад гэвэл цаа бог маань өөрөө хөвд гэд ургамлаг иддэг. Тэр мань болохоор нөхөн ургалт нь бол 2-3 жилийн дараа нөхөж ургадаг ийм амтэн. Тийм учраас бас энэ бэлчээрэлтийн хувьд бас их хүнд. Тэгээ ерөнхийдөө цааны өвчний талаар гэвэл түрүүн би хэлсэн дээр үед бол одоо тэр туурай малтрах өвчнөр бол цаа бол их өвдөжсэн гэд одоо цаа малжсэн одоо настай хүмүүс бол ярьжсэн. Тэгээ миний ажиллах хугацаанд бол ерөнхийдөө бол цаа 2000-аад оны үед бол маш их хорогдож байсан. Одоо 80-аад онд бол их хорогдож байсан. Одоо аюурс эдгээд нэг тухайн үед нэгдлийн дарга байсан, судлаач хүн байсан. Тэгээд энэ хүний бүтээлд бол одоо онцлогдож үлдсэн байдгийг тухайн үед оншилж байсан одоо мал эмнэлгийн одоо зүгээс одоо оншилсан. Тэгээд тэр хүний бас хичээл зүтгэлээр бас онцлогдсон, судлагдсан тийм зүйлүүд бол тэр хүний номон дээр бол байдаг юм аа. Тэгээ ерөнхийдөө бол цаа буганд бол номер 1 өвчин бол балцроо гэдгийг некробактериоз гэдэг өвчин. Тэгээ ерөнхийдөө миний ажиллах хугацаанд бол энэ яг туурай малтрах өвчин энэ некробактериоз бол ажиглагдаагүй. Ерөнхийдөө 2000 онд ягаад цаа бугт гэж олноор өвдөж хорогдож ирсэн юм бэ? Ер нь 80-аад оны үед тэгээ 90-аад оны үед чинь бас нөгөө нэг мал эмнэлэг ховчлогдсон. Тэгээ ерөнхийдөө бол тэр цаанд хөрч үйлчилдэг тийм мал эмнэлгийн үйлчлэгээ бол маш хэцүү байдалд орсон. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол нөгөө зах зээлд шилжсэн учраас нөгөө цаачдын амьдрал бол их хүнд учраас одоо эврийн тайрч одоо тодорхой хэмжээний орлого олохын тулд эврийн тайрч одоо их юу ясан учраас цаа бол их өвдсөн. Ерөнхийдөө бол түрүүн би хэлсэн бэлчээр гэдэг. Бэлчээрийн асуудал ингээ хомсдод ирэхээр нэг дор ингээд нэг айл одоо олон цаатай бол их бохирддаг. Яагаад гэвэл ерөнхийдөө тэр талхалагддаг учраас одоо тэр юу яадаг орчны одоо ариун цэвэр бол маш их бохир учраас тэнд бол одоо их ямар мянган халдвар ч юм уу тийм ээ янз бүрийн халдвар бол маш их байсан. Ялангуяа идээтэй халдвар бол одоо буглаа ч юм уу тийм ээ янз бүрийн тийм бохир шарах одоо идээтэй шарах одоо нурууны шархууд бол маш илбэг. Яагаад гэвэл нуруугаа их авдаг. Яагаад гэвэл нөгөө нэг их унаж идэж хэргэлдэг. Гол одоо унаа учраас одоо имэйл нь холгуулах ч юм уу тийм ээ эсвэл одоо хүнд даацын одоо даац хэтрүүлсэн ч юм уу тийм учраас бол бас юу нурууны шархууд бол их илбэг байдаг. Тэгээ ерөнхийдөө зам харгуу ер нь мод хад ихтэй учраас бас
гэмтэх бэртэх ийм юунууд бол халдваргийн өвчтний талын юмуд бол их байдаг. За яг миний судалгааны үр дүнгээс бол ерөнхийдөө бол тэр эвэр авах үед бол цаа бол маш их одоо цусны шимэгчийн халдвар буюу анаплазмоз гэдэг өвчин байгаа. Одоо манай шинжилгээ ухааны нэршлэр энэ нь маань өөрөөр хэлбэл тэр юугаар дамждаг хачганд тээгч нь байдаг. Тэгээ хачиг жуулчд их очдог учраас морь бас их очдог. Тийм учраас бас хачиг их зөөвөрлөгдөж очих талтай. Нэгдүгээр, хоёрдугаар бас нөгөө нэг цаа бугийг эвэр юм уу анд их ундаг учраас бас хачгийн газраар их явдаг учраас хачиг тээж ирдэг. Тийм учраас бас хавар 5 сард бол маш их хачигддаг. Тэгээ тэр эвэр авахаар болохоор тэр хөрөө нөгөө нэг цусаар дамждаг. Өөрөөр хэлбэл энэ анаплазмоз гэж хачгийн халдвар автсан цаа бугын цуснд болохоор нөгөө өвчин үүсгэж байдаг. Тийм учраас нөгөө эврийн тайрахаар нэг цааны эврийг тайрсан одоо хөрөөгөр ч юм уу тийм өөр цаа дараагийнх хэрэглэхээр одоо ариун утгалгүй энэ замаар бол маш их халдвар тархсан байсан. За 2000-ад оны үед бол ерөнхийдөө бол анаплазмоз өвчин гэдэг өвчин маань бол 81 онд бол аншлагдсан байсан. Тэгээд миний судалгааны үр дүнгээр бол ерөнхийдөө бол халдварлтыг энэ хувийг бол тогтоосон. За ингэсгээд хязгаарлаа тий. Ер нь бол халдварт их өндөртэй байсан. Тийм байна тий. 80 хэдэн хувь байгаас 20 хэдэн хувь болсон шүү дээ хамгийн сүүлд. Тийм байна тий. Одоо анаплазмозын халдварлтын хувь. За тэгээд яг өнөөдрийн нэвтрүүлгийн маань цаг ерөнхийдөө болчихж байх шиг байна. Би тэгээд төгсгөлд нь бүрхүү доктороос нэг асуулт асуугаад энэ нэвтрүүлгээ өндөрлөе. Мэдээж одоо энэ халдвар төвчний асуудлыг бол олон нэвтрүүлэг дамжуулж ярих байх. Сэдвээр нь хувааж цаашдаа бол нэлээ дэлгэрүүлж ярина. Тэр бүхэн та бүхэн бол бас ямар сэдвээр юу ярмаар байна вэ? Тэрийг бидэнд хандаад урьдчилаад ярьж яагаад оролцох боломжууд нээлттэй байгаа гэдгийг бас хэлье. Тэгээ та бол бас энэ халдвар төвчний мэрэгжлийн зүйлийн гишүүн гэсэн тийм ээ. Тэгээ танай зөвлөлийн үйл ажиллагаантай холбоотой ер нь энэ чиглэлээр анхаарч хийж байгаа бодлогын шинжтэй ямар ажлууд байгаа гэдгийг товчхон хэлээд нэвтрүүлгээ төгсгөе гэж бодож байна. За миний хувьд бол манай нэгдлийн салбарын мэрэгжлийн зөвлөлийн гишүүнээр нэг жилийн өмнө сонгогдоод ажиллаж байна. За өмнөхөө ажиллаж байсан гоцалдар төвчний чиглэлээр одоо хэрэгжүүлж байсан арга хэмжээнийхээ алдаа оноог одоо хэлэлцүүлэх. За одоо орж иж байгаа баримт бичигт эднэр дээр одоо түн шинжилгээ их зөвлөгөө өгөх, ерөнхий эмч зөвлөгөө өгөх ийм үндсэн үүрэгтэй байгаа. За ер нь жил тутам авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнийхээ талаар за мэрэгжлийн зөвлөл дээр судлаачид за бусад эрдэмтэд за мөн төрийн захиргааны байгууллагуудад хилцүүлсний дараагаар энэ эцэслэж бол батлагддаг. За энэ ажил бол уламжлал ясаар бол өрнөж байна. За мэрэгжлийн зөвлөл дээр өөр нэг бас нэг яригддаг зүйл нь бол дунд хугацаанд жил болгоноос гадна дунд хугацаанд хэрэгжүүлэх арга хэмжээний хөтөлбөр төслүүдийг бол хилцдэг. За үүний жишээ бол саяны дээр шүлгээтэй тэмцэх үндэсний хөтөлбөр байна. За өөр одоо ойрын үед хийх байгаа зүйлүүд бол одоо түрүүн ярьсан 7 өвчнөөс ойрын үед бас авч болох энэ статусын чиглэлээр тодорхой бодлогуудыг бас зөвлөлийн хүрээнд ярьдаг. За үүнээс гадна малын эмч нарын боловсрал за мөн мал эмнэлгийн салбарын өдөр тутмын ажилтай холбоотой хөтөлбөр төслүүд дээр бас одоо зөвлөгөө өгдөг. За мэдээж эцсийн шийдийг бол мал эмнэлгийн ерөнхий газрын дарга мөгөөд малын ерөнхий эмч за түүний баг хамт олон бол гаргадаг байгаа. Тэгэхээр миний одоо өгч байгаа одоо санал зөвлөмж бол за мэдээд тууштай урт хугацаанд хэрэгжүүлэх за ил тод байх түншүүдтэйгээ ялангуяа одоо хил залгаа орнууд за худалдааны түншүүдтэйгээ харилцаагаа хөгжүүлэх за дээрэс нь олон улсын стандартад нийцсэн дарга хэмжээг авч чадах юм бол одоо энэ ойрын хугацаанд хүрэх энэ зорилтонд хүрэх боломж бол байгаа. Мэдээж одоо өвчнөд тэмцэх өвчний хяналтанд авах гэдэг бол урт хугацаанд хэрэгжүүлдэг. За алддаг ондог. За дээрэс нь бас мэрэгжил юунаас салбараа шалтгаалдаггүй ийм
бас нөхцөл байдаг гэдгийг бас олон нийт бас хүлээж авах хэрэгтэй. Тэгээ за ийм учраас энэ бодлогоо хэрэгжүүлж чадах юм бол мал эмнэлгийн байгууллага өөрийнхөө одоо зорилт хэрэгжүүл бүрэн боломжтой. За тэгээд та бүхэндээ баярлалаа. Эрүүл мал эрдэнэ нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарыг энд хүргээд өндөрлөе. Ер нь бол Монгол оронд мал нь эрүүл байж иж, хүн нь эрүүл байна. Хүн нь эрүүл байж иж улс орн нь бас эрүүл хөгжилтэй ийм нийгмийг байгуулд юмаа гэдгийг бол одоо хаана ойлгох цаг болсон бахаа гэж энэ нэвтрүүлгийг бид нар хийж байгаамаа. Тэгээ манай энэ удаагийн дугаарт оролцсон та бүхэндээ баярлалаа. Ажлын амжилт хүсье. За.